боломжтой. За, Brothers гэх юм бол Mackenzie Moore, нөгөө талаас Byron Wesley гэсэн тамирчдын нөлөө бол маш их байдаг. За, ингээд яг дотоодын тоглогчдоор хэрхэн хоорондоо өрсөлдөх вэ гэдэг бүгдээр харъя. Насан жаргал форм бас сайтай байгаа. Доор өндөр нам гарсан хоёр дахь хамгаалагч ойрхон байгаа. Дамжуултыг харин гоё өгсөн довтолгоог амжилттай болгож чадлаа. Тоглолтын нээлтийн оноог Мант хоёр авч чадсан. Монголиа сугаастай. Дундын довтолгоо амжилттай болсон. Тэмүүжин хоёр оноог багтаа авчирлаа. Насан жаргал. За, тэр чигээрээ бүтэн талбайг туулсан. Контакт дээр сүртэй ямар том зай үүсгэж бай. За, Цэлмэг багт ирснээс хойш маш сайн тоглолтыг үзүүлж байна. 3 онооны довтолгоо амжилттай болсон. Магтаж дуусаагүй байдал. 3 оноог багтаа авчирч чадлаа багийн. За, энд илүү алхамд байхгүй гэж үгж үзсэн. Дөлгөөн довтолгоо онортой болсон. 2 оноог авч чадсан. Багийн 10 чиглэсэн дамжуулалтыг Мэндээр таслаад авсан. 2 эсрэг 1 Тулга хурдан довтолгоонд гарч ирсэн оноогоо авч байна. За, нараалсан оноонуудыг авч чадсан. Төгөлдөр Наранбаатарын слайныг тойрж гарч ирсэн. Мөлзийн яваа завчин дээр хангалттай зайд суларсан холын зай шийдэлт амжилттай. Ямар гоё хувилбар вэ. Бүтэн хэрэгжлээ. За, хурдан довтолгоон шилжсэн Мэнд хоёр дамжуулалт эзэндээ ирсэн Тулга зөрж орохыг илүүд үзсэн орсон довтолгоо оноштой болсон. Элбэгийн Тулга хоёр оноо багтаа авчирлаа. Дамжуулалт ирсэн. Довтолгооны хугацаа дуусаад төгссөн Сүхбат 3 онооны довтолгоо амжилттай болсон. Завсарлагын дараа хоёр удаа 3-аас унагаалаа. Секундаас доош орсон. Ивэлт хөдөлгөөн гоё болсон. Довтолгоо амжилттай болсон. Ямар үзүүштэй байна. Маш тайван довтолгооны амжилттай болсон. Төгөлдөр энэ дээр наа яа бөмбөгөө алдах тун ойрхон байлаа шүү. Сүхбат дахиад шууд шидэж байгаа юм байна. Сүхбатын тоглолтод дөрөв дэх удаагаа амаргаж байна үзэгчид ээ. Заслан авсан. Ер нь самар руу дайрсан тоглолт хийхэд хэцүү байгаад энэ шийдэлт нь амжилттай болсон. Ивэлт хадгаллаа. Тэр чигээр нүүрэн шугам дагаад дайрсан Батүлэг холын зай шийдэлт нь амжилттай болсон. Дөлгөөн дундын зай шийдэлт амжилттай. Буцаад Дөлгөөн мөрөн урагшаа нэг тоглогч гарсан Батүлэг. Энд дээр урагшаа довтолгоо эхлүүлсэн Ивэлт дээр бөмбөг гар дээр нь ирсэндээ довтолгоо амжилттай. За, энэ залуу бол өнөөдөр дээр зассан Тулга их гой дамжуулалтыг өгсөндөө Мэнд хоёр сул шидсэн холын зай шийдэлт нь амжилттай. Бол салахгүй байна. Бөмбөг таслагдсан урагшаа Элбэгийн Тулга хурдан довтолгоонд орж ирсэн оноогоо авсан. Төгөлдөр за дамжуулалтан дээр маш гоё хамгаалалтыг хийжлээ. Яг шидэгч дээр хоёрлоо ирээ таарсан. Доошоо гоё өгсөн хараатай дамжуулалтыг Наранбаатар довтолгооны самбарыг авсан. Мэнд хоёр Наранбаатарын эсрэг алхамтаа томруулсан оноогоо авлаа. Эргэн уулзаж байгаа баяртай үзэгчид ээ хоёр багийн тоглолтын дөрөвдүгээр үе. Ийнхүү эхэлсэн бөмбөг таслагдсан Мэнд хоёр хаалт амжилттай болсон. Төгөлдөр. Наранбаатар бөмбөг дахиад таслагдсан. Дөлгөөн мөрөн урагшаа гараад ирсэн зүүн оролт нь оновчтой болсон. Багийн 67 дахь амжилтгүй болсон. Гэтэ хамгаалтын самбараа гүйцэд авсангүй Сүхбат шидэж амжсан байхаа. Шидэлтэн цагаарх дунцсан. Дамжуулалт гүр цог дээр ирсэн Мэнд баяр ямар гоё бөмбөгний шилжилтүүд бай. Тэмүүж ингээд довтолгоо амжилттай. За, үнэхээр гоё довтолгоо явуулаа шүү. Ерөөсөө хэн ч учраас өөрсдөө найдах өөр замгүй болсон. Сүхбат холын зай шидэлт амжилттай. За, ерөөсөө эсрэг багтаа ингэж сэхэл тайван байна те бүх зүйл дээр. Баасан дорж завчин дээрээс гурван шидэлт нь амжилттай. За, 10 онооны зөрүү. Насан жаргал зүүн яваад орсон довтолгоо оновчтой болсон. Бужигнуулж байна да. Тулга. За, Цэлмэгийн эсрэг дамжуулалт Баасан дорж дээр ирсэн. Баасан дорж бодиттой талбай руу хумиад орсон довтолгоо амжилттай. Дахиад Мэнд хоёр самраас бөмбөгийг авсан. Батүлэг дээр бөмбөг ирсэн. Батүлэг шийдэлт нь амжилттай болсон. 3 оноог амжилттай авч. Бөмбөг за таслагдж байгаа юм байна. Батүлэг урагшаа орж ирээ шууд шидэлтийг гүйцэтгсэн шидэлт нь амжилттай. За, ингээд хоёр багийн тоглолтын тооны харьцаа 89 86 96-гийн харьцаатай өндөрлөж байна үзэгчид ээ. Брунскер Mongolian Sock холбооны цомын тэмцээний шигшээ 8 багийн нэг боллоо. За, ингэснээр тэдний хувьд шилдэг 8 шатанд Бичрэлт Металликтай учраад таарахаар боллоо.